please, please, please be kind. Өв эмгтэй хүмүүс хойлонгийн дунд орох юм бол тэдний төгсөл нь ямар ч байсан сайн байхгүй. Хин ч наад шиг чамайг хайрлаж чадахгүй. Хоёр савын дотор чи шинэ үнтэй уулзсан. Яг л тэр нь. Би танарт нэг үлгэв шиг юм явж хүү. Тэгтээ 1970-ад оны үед нэг эмгтэй хүн Тексасаас Америк руу явах ачааны машины хоолт нуугаад хууль бусаар Америк руу явдаг. Хууль бусаар Америк руу явсны дараа хойноос нь бас тэр эмгтэй хүний эцэг гихэн дагаад бас Америк руу явдаг. Тэгснийхаа дараа ядгүй гэхлээр нь штэ. Нэг хүү гаргадаг өхгүй. Тэр хүн нь болохоор Селена Гомесийн аав нисэн. Тэр Селена Гомесийн аав нь болохоор Италик гавлын эмгтэй хүнтэй уулзаад Селенаг төгөлдөв бөгөөд эндээс болвол ихэд бол латин төрхтэй Селена Гомес төвсөн гэж болов хэлж олно. Яагаад би эндээс латин төрх гэдгийг тодорхойлоод байгаа вэ гэхлээр Селена Гомес өөрөө хэлхий болвол хаяа хаяада би латин төрлийн хүмүүсүүдийг төлөөлж байгаа хүн шиг санагдаад өөрийнхөө энэ латин төрхөөгөө би үнэхээр их бахархдгаа гэж хэлжсэн. Ямар ч байсан буцаад Селена Гомесийг яг 5 настай байхад эцэг ихэн салаад Селена Гомес нь бол ээжийнхээ талд үсдэг. Ээж нь болохоор Селена Гомесийг тийм хангалуун үсгөө дагч өнгөхид бол энгийн үсгэгч тийм мөнгө байхгүйсэн болохоор 3 мэрэгжил эзэмшдэг. Тэрний нэг нь болохоор Чатвин жүжигч юм байсан. Селена Гомес өөрийгөө хэв ядуу байснаа хэлхий болвол 1 долларын дэлгүүрээс банк 1 долларын үнэтэй спагетти авч идэх хэмжээний ойлголтой хоолч идэх боломжгүйсэн гэж хэлжсэн. Селена Гомес яг энэ одуудын талбарт орох болсон шалтгаан нь бол ээжгээ театр тавь жүжиглэж байгааг нь хаваа жүжигт сонирхолтой өгөөд 7 настайдаа PBS-ийн Barney and Friends-ийн гол төвдөр тоглож эхэлснээс болдог. Түүний дараа дандаа Disney дээр юу хийдэ олж үжигэлж эхэлдэг. Хамгийн түрүүнд Hannah Montana гэдэгтэй бол 3 эпизод тоглоод 2007 онд бол энэ Alex Russo гэдэг энэ дүрийг авч тоглосон кино нь болохоор нийт season 2 тэгээд нэг special ангитай. Season 2-ийнх нь сүүлчийн анги нь гэхдээ яг тэр цагт нь 135 сая хүн үзэх хэмжээний энийг ягаад ингэтлээ их тодтогч яваад байгаа вэ гэхлээр American том алдартай ABC, MBS, CBS, Fox, The CW, PBS гэдэг энэ 6 нэвтрүүлгийн газар бас бусад нэвтрүүлгийн газрууд бол ихэнхдээ 100 сая үзэлтийг ерөнхийд бол баг авдаггүй авахч боломж байдаггүй байтал Disney-ийн энэ channel нь болохоор 135 сая үзэлтийг авсан. Эндээс би танарт нэг юм хэлэх юм бол Америкт од олж байгаа эсвэл бол одоо од байгаа хүмүүс бол ихэнхдээ дандаа Disney-ийн хүүхдийн кинонуудад дандаа тоглож байгаа дараа нь дуучин болоод тэгж од олдог. Хамгийн таа жишээ гэх юм бол Britney-га тэрний дараа болохоор нөгөө Euphoria дээр тоглож өгч тэрний нэвийн гинт мавцсан. Юповигийн жүжигчин байдаг шв. Тэв ч гэсэн Disney-ийн жүжигчин байсан. Тэрний дараа Селена Гомес нь болохоор Disney-ийн охин компани болох Hollywood Record-тэй гивэ хийгээд Селена Гомес and the Sins гэд хамтлагаар дуулж эхэлдэг. Энэ үед болохоор Hollywood Record-ос Селена Гомес ч тодорхой хэмжээний од олцсон байх үе юм чинь ганцаараа дуулсан нь илүү дээвэ гэж хэлж байгаа ч тийм Селена Гомес өөрөө би заавалжгүй хамтлаг зохиож дуу гаргана гэд ерөөхдөө бол хамтлагаар гарсан гэж байгаа. Хамгийн анхны дуун гэхдээ Billboard-ийн Hot 209-р хэмжээний ямар ч байсан ингэж хамтлагаараа дуулсныхаа дараа Селена Гомес нь бол ганцаараа дуулж эхэлдэг. Дуунуудийнх нь банкын дандаа топ байрлах хэмжээний ганцаараа дуулсан ч хамтлагаараа байсан ч Disney тоглосон ч дандаа амжилттай байсан гэсэн үг. Тэгээ бидний мэдэх ёстой зүйл нь болохлоо юу вэ гэхлээр Селена Гомесийн яг одоогийн байранд байлгах боломжтой болгосон нэг зүйл юу байсан бэ гэхлээр Disney хүүхдийн кинон тоглодог тийм аймаг цоглог нэгэн тийм дүвээ солиод тийм секси байдалтай болсон нь Селена Гомесийг амжилттай тэнд хөөхөд туссан гэж хэлж олно. Селена Гомес нь болохоор UNICEF-ийн хамгийн анхны залуу төлөөлөгч нь болж исэн. Энэ үед болохоор Селена Гомес нь 17 настай байсан. Эндээс би танарт нэг тема хэлэх юм бол Селена Гомес нь болохоор өөртөө яг адилхан газар төвснөн од дуучин болох Селена Кентнила гэдэг хүний Селена гэдэг нэрийг авсан. Танарт нэг амиг гоё сонирхолтой мэдээлэл хэлэх юм бол Селена Кентнила Селена Гомес хоёрын төвсөн газар тэгээд амьдралын хим маягч гэх юм уу эсвэл Айс ангийн хувьд ч гэсэн амиг адилхан талууд их байсан гэж байгаа. Тэгээд Селена Гомес ч гэсэн Селена Кентнилаг тодорхой хэмжээний хүндэлж байгаа нь харагдаж байгаа хэсэг нь болохоор BDBD бом бом гэд Селена Кентнилагийн дууг cover хийгээд 2014 онд өөрийнхөө YouTube channel дээрээ тавьж исэн. Селена Кентнилагаас гадна Селена Гомесийг хүндэлдэг нэг хүн байдаг. Тэр нь болохоор Britney. Britney-г яагаад хүндлэх болсон бэ гэсэн чинь Селена Гомес хамгийн анхны концепт үзэхэд явж исэн тип концепт нь болохоор Britney-гийн концепт эсэн. Яг Britney-гийн концептыг үзчихэд wow ийм дуу чинь байдсан байх гэдгийг хаачаад дараа дахиад 2014 оны VMA-д дуулангаа нөгөө могоо байх чинь дуулж байгаа тэр хэсгийг хараад
Disney-ийн хүүхдийн кинон тоглодөг байсан хүн яаж ийм амар sexy pop icon болж чадсан байна гэдгийг хараад бишивсэн гэж байгаа. Өөвөө ч гэсэн тийм болохыг хүсдэг гэж юм хэд олол Selena Gomez нь хэлжсэн. Selena Gomez нэлээд олон сайн найзтай ч өвдөөсөө алгасаж болохгүй нэг найз байгаа. Тэр нь болохоор Taylor Swift-тэй яаж дотно олсон бэ гэдэг нь үйл явцсан бас амар сонирхолтой. Selena Gomez нь Nick Jonas-тэй уяфчих үед Nick Jonas-ын ахтай Taylor Jonas уяфчихсэн. Тэгэд энэ хоёр double date хийж явах үйл явцтай Taylor Swift, Selena Gomez хоёрын ашин бүр яг таарад байсан болохоор тэмнээс хойш дандаа цуг найзалдаг болсон гэж хэлж байгаа. Selena Gomez нь болохоор багасаа авах болоод сэтгэл хямрал тэгээд ерсэн panic disorder гэдэг зүйлийг агуулж ивжсэн. Бэж байгаа. Эндээс санаат нэг давчгааны гоё юм хэлээ явах юм бол YouTube-с нэг гоё урамшуулал явуулж байгаа. Тэр урамшуулал нь болохоор юу вэ гэхлээр 14-23 насны хүмүүс юу хэлбэрийн дугаартай авах юм бол 30 GB data, social gaming, streaming data 6 сарын турш авах боломжтой. Тэгээд тэндээс гадна e-meeting болон edu data багц авах боломжтой. Тэгээд яаж дугаар авах талаар бидов description хэсэгт үлдээж өгч бас аваад аваарай. Тэгээд энээсээ болоод 2014 он дэлхийн нийтэд аялсан тоглолт хийж явах үедээ сэтгэл хямрал нь бүр дээд цэцэгтээ хөвснээсээ болоод төв зөв тоглолтоо зогсоох. Тэрнээс гадна Selena Gomez өөрөө хэлж байгаагаар бол сүвэг комментуудыг харахаас бүр айсандаа болоод 7 өнөрт нэгээс дээш удаа байнга инстаграмаа устгаж исэн гэж байгаа. Selena Gomez нь болохоор lupus гэдэг өвчтэй. Lupus гэдэг өвчин нь болохоор юу вэ гэхлээр дархлааны мууцнаас болоод одоо юмчин гэдгийг юу гэдэг индем нуулаа юм тууртал юм уу та тийм зүйлүүд гарч эхэлдэг арьс нэмзэг болооч ч гэх юм уу тэр өвчин нь болохоор юм хийдэ бол бөөвнөөс олж үүсдэг. Selena Gomez 2016-нд концепт хийж авах үйл явцтай lupus гэдэг энэ өвчин нь бүх сэдвснээс олоод бүх томлолтуудаа зогсоох хэмжээний хүнд өвчин байсан. Энэ үед үзэгчнэр индем юуг таамаглал тавьсан бэ гэхлээр энэ үед нөгөө Selena Gomez Justin Bieber байвч үүрэх гэж байгаа шьт. Энийг нь авчаад Justin Bieber тэр үед Selena Gomez-ийн аваар тавьчаад Selena Gomez-ийн юм хийд бол тоглолтоо ингээд зогсоосон юм байна гэдэг тийм таамаглал тавьжсэн. Нэг хэсэг Facebook дээр тийм зураг амар их яваадсэн шүү дээ. Selena Gomez нэг эмхтэй үнтэй гараа бараа тэгээ нэг хамгийн гол зүг нэг эмхлийн орон дээр хөвтэй тийм зураг байвал хувь тавьчихсан үгүй ямар ч юм. Тэр зургийн үйл явц нь болохоор ямар байсан бэ гэхлээр Selena Gomez нэг өдөр усны таглаа онгоох гэж аваад бүр таглаач онгоолж чадахгүй байх хэмжээний айвс нь эмдэг болоо битүү юм тууцсан байсан. Тэвэн хараад найз нь асуугаад би тэгвэл бөөвний шинжилгээ хийлгээд үзье хэмээ би таарч байгаа бол би чамд бөөвөө өгье гэж хэллээд найз нь бөөвөө өгчээсэн. Эндээ бас зүгээр байхгүй үзэгчнэв юуг таамаглал тавьчихсан бэ гэхлээр энэ хоёр нь өвдөсө цуг зураг мурга авахгүй болохгүй цуг явахгүй байхлаа байна. Яаж бөөвөө өгсөн тэр найзаасаа салж чадчих байгаа юм бэ? Тийм муухай тийм хүн чанаргүй байж болохгүй болохгүй гэх хэмжээний комментууд эсвэл твит бичиж яхад Selena Gomez нь Princia гэдэг энэ найзтайгаа хөвлийн шивээс хийлгээд баталчихсан. Selena Gomez-ийн нөлөөллөгийг бол юу ихэнх хүн мэджил байгаа ах гэхдээ нэг жишээ аваад ярих юм бол 2017 онд Selena Gomez нь коучтай коллаб хийгээд цүнх гаргана гэж яхад коучийн хувьцаа нь 2% өсөх хэмжээний зөвхөн Selena Gomez гэдэг нэр нь олголоо бүхэл бүтэн компанийн хувьцааг өсгөх хэмжээний юм хэд бол олонч фэндомтэй ихч нөлөөлтэй гэдгийг баталж байгаа. 2021 оны 5 сарын байдлаа бол Instagram дээрээ Selena Gomez нь бол 2.2 тэп бум дагагчтайгаа Ronaldo, The Rock Johnson, Ariana Grande, Kylie Jenner-ийн дараагаар орж байгаа. Хичнээн зургаат орж байгаа ч гэсэн яг үүндээ Instagram дээр хамгийн анхны 100 сая дагагчтай болсон хамгийн анхны од бүн нь Selena Gomez байсан. Тгүүлэндээс бид нэг одоо нэг амар чухал юм ярих хэрэгтэй. Тэр нь болохоор юу гэвэл Selena гэвэл хасч болохгүй, Justin Bieber гэвэл хасч болохгүй. Selena Coplin талаар. Selena Coplin нь бол яг үеигч ах үедээ бол 10 жилийн Coplin дундаас хамгийн од Coplin нэсэн бөгөөд яг энэ үед гэхэд Justin Bieber нь болохоор Америкт амар тийм гинэн хүүхэд тийм cute boy гэдэг тийм имижтэйсэн. Коммент дээр зарим хүмүүс нөө яагаад Justin Bieber одоогийн имиж нь яаж байгаа юм бэ гэж асууж магадгүй ч гэсэн би муулж байгаа биш гэсэн. Fact нь тийм юм чинь цохтуугаа машин байвад хүмүүс өвчт гэмүү цохтуугаа машин байвал ингээ тэгээд гэж зөндөө олон тийм шүүхэд зогсоо шүүхэн зургнууд нь ч гэсэн их байдаг ш. Тэрнээс болоод Америкт байгаа имиж нь юу хэд бол одоохонд бол яг өмнөх шиг бол биш байгаа. Justin Bieber Selena Gomez нь болохлоо 2011 оноос 2015 он хүртэл нийт 9 удаа салч нийлсэн. Энийг хавчаад үзэгчнэв юу гэж хэлсэн бэ гэхлээр posted couple гэж хэлжсэн. Posted гэдэг нь нөгөө нэг шар наадаг цаас гэдэг шүү дээ. Авчаалнаагаа гэдэг нэг team couple юм байна гэж юм хэд бол олон хүн доогжилж исэн. Selena Gomez тэгээд ирсэн Justin Bieber-ийн эхнэрийн дунд жоохон тийм маргалтай байсан. Тэр үйл явц юм би танах жоохон танилцуулах юм бол Selena Gomez-ийн сүүл гаргасан Lose You to Love Me гэдэг дууных нь үгийг харах юм бол Justin Bieber-ийн талаар дуулж байгаа юм шүү гэсэн таамаглалууд эсвэл угаасаа Justin Bieber-ийн талаар дуу
Энэ дууных нь үгийн шууд утгаар авчулсан юм бол 2 сарын дотор чи шинэ үнтэй уулцсан. Яг л тэр нь би тийм хэмжээгээ үнэлэгдэж болох мэт гэсэн тийм үг бичсэн байсан. Энэ болохоор яг чаргуугасаа Justin Bieber гэдгийг баталж байгаа. Яагаад вэ гэхлээр Justin Bieber Selena Gomez-тэй сүүл буцаж нийлчээд буцаад салж явах үедээ 2 сарын дотор нэг модель эмэгтэй хүнтэй скандал гарч исэн. Тэр скандалыг бол Justin Bieber үгүй гэсэн ч гэсэн дахиад хэдхэн өнөг болоочгүй хахад Hailey Baldwin-тэй үерхээд 3 сарын дотор гэрэлцсэн. Энийг харчаад Hailey Baldwin нь болохоор I Will Kill You гэдэг дууны нэрийг Stavida хийдэг. Ийм дууг нь ороод сонсох юм бол бас амин сонирхолтой өгүүлттэй. Тэр чиний ээж бол намайг хасаад хинч чамд хайр өгж болохгүй. Би чиний төлөө тамч байсан, шаранч байсан хаашаач явж чадна. Ийм кайвыг үнэхээр удаан хугацаанд хүлээж ирсэн. Өөр эмгтэй хүмүүс хойлонгийн дунд орох юм бол тэдний төгсөл нь ямар ч байсан сайн байхгүй. Хинч наад чиг чамайг хайрлаж чадахгүй. Би өөрийнхөөгөө тоглохгүй гэсэн тийм үгтэйсэн. Тэгэд энийг авчаад үзэгчнээ бас эндээ бас reaction гаргаж таа. Selena Gomez-ийг чи хар гэд ийм story хийсэн байх гэсэн мэн яаж ингэж чадчих вэ? Энэ чинь нөхрийнхөө X-т одоо гаргах тийм хандлага бодлол биш мэш гэл амар олон комментууд бичижсэн. Тэгээд тэр комментууд нь амар тийм инээдтэй комментууд байгаа. Тэдмийн бас танарт хэлэх юм бол хүсчээсээ эмхтэй үнтэйгээ гэрэлчээд одоо хүртэл ийм ихтгэлгүй байна гэж юу? Хин нэг нь Hailey Baldwin-д нэг ажил өгөөдөхдөө Selena Gomez-ийг хойноос юм нэг үг хэлэхгүй байхаар Hailey Justin-ийг үдэн болгон дагаж яваа Justin Bieber Selena Gomez-ийн дууг сонсч ийн үгүй юу гэдгийг шалгадаг гэнтэ. Hailey хизээ мэрэгчлээ олоо Selena Gomez-ийн stalking хийхгүй болоо. Яг л psycho шиг юм аа. Найз залуугийн ийгсэн Selena Gomez байсан бол өөртөө итгэлгүй байх байсан баха. Өөртөө итгэлгүй байх нь угаасаа мэдээж штэ. Selena Gomez Justin Bieber-т нэг л мессеж явуулах юм бол Justin Bieber шууд Селена руу явчих л юм чинь дээ. Энийн талаар болохлоо Hailey Baldwin нь бол юу яриад байгаа юм би өвдөс тийм ухтхуу нав энэ дууг би story доо хийгээгүй гэж хэлдэсэн. Selena Gomez ч гэсэн social media дээр ийм бичлэг тавьжсэн. I am grateful for the response that the song is getting. However, I do not stand for women tearing women down. Again, please be kind. Please, please, please be kind. I don't like seeing people be disrespectful or rude to other people, so please don't do that. Hailey Baldwin болохоо би өөрөө тгийгүй би ямар ч тийм ухахтуунаар энэ дуу story доо хийгээгүй гэж байгаа ч гэсэн үгэн ч гэсэн яг таартан тийм байгаа үйл явцад мэдгүй юм да та нар юу гэж уучж чинь комментэнд үлдээгээгээ ямар ч байсан бичлэг энэ хөвтөл та нар таалагдсан таалагдаагүй сайн мэдгүй байна дараа илүү гоё бичлэгээр уулзъя бай